Дүнбаярын бом эрдэнийн зохиол Бурхан зүг. Хаяа хин нэгэн дагаад байх шиг санагддаг та. Яг тийм мэдрэмж гинэтхэн төрөөд орхив. Эргэн тойрны хартал юм мэдгдсэнгүй. Бодоод байхад хүн хар танихгүй хөдөөгийн энэ аймагт 40 хол давсан намайг хэнэл дагав гэжтэй. Гэр орносоо хол явхаар нойр хоолны дэглэм алдагдаад ингэдэг юм болов уу гэж хүртэл бодов. Би гэрээс гараад бараг 2-7 хонгсон гэдэг чинь бас л овоо хугацаа. Нааша эрэхтэй зам товчлох гэж зосонлаас гарч шорон замаар давхиж яваад хөвчин чулуун карьерийн ухад өрхсөн нөхөн дээгүр харайлгаад эгээтэй сүйд болчихов. Машина левдснээс өөр сонин судан зүйл энэ томилтын хугацаанд болоогүй юмсан. Гэтэл өнөөдөр нэг л жигтэй бас цаанаа нэг хөндөр. Юу юугийн намар оройн жиндүү салхи цонх сарлах шиг сэтгэл хонгинод ирв. Гинтхэн юу болчих нь нэвдэ гэж бодохоор урагшаа алхах шийдэвгүй. Арх уусны маргааш шиг зэрцээгээд явчихлаа. Хий дэмийл халаасаа тэмтчин байж тамхиа гарган асааж хийдсэн. Өөрийгөө яг яагаад байгааг ойлгож ядан эргэцтэл нүдний буланд нэг их танил гимээр царайтай эмгэн жижигхэн цагаан байшингийн цаагуур бүртэсгээд орчих шиг бол. Хэм билээ нэмгэн чинь гэж бодсон хэдий ч оноож чадсангүй. Өөрийн эрэхгүй түүний араас чиглэхэн тэр хэм болохыг нь олчих санаатай тарихаа самарсаар байшингийн булан тойртол өнөө эмгэн яг өөдөөс мэлсгээд нүрээ тулхав. Цочсон гэж юугүй эгээтэй алхаан тавьчихсангүй. Эцэг чинь гэж дуу алдаж хэсэгхэн хугацаанд саадалд ор. Хэр утснаа анзаарсангүй. Нэгэн бодлын зүуд чим шиг эмгэнч алга болсон бай. Бодоод байсан чинь би түүнийг бүрт хөрхөн санаад байх шиг. Байц байц энэ царай энэ нөгөө авгаа биш үү? Мөн дөө тэртээ он жилүүдийн өмнө таарсан тэр авгаа мөн болж таарх нь. Би их нэртэйгээ 22 насандаа гэрэлсэн. Анхны хайр гэж хүмүүсийн ярьдаг тэр хайр л да. Хоёр дахь хайр гэж надад таараагүй болохоор би өөрийнхөө хайрыг анхных гэж бас мэдэхгүй. Хэдий залуудаас уулсан ч гэлээ миний амнаас тэр болгон хайртай гэдэг үг гардаггүй байсан шиг байгаа юм. Манай хүн анхантай их тунирхдаг байснаа. Одоо ч нэг их тоохооч байсан да. Сайн намайг энэ ажилд явхад ингэр заамыг минь засаж өгөнгөө. Над руу нэг их гордсон харцаар харснаа. За за. Чи ямар хэлэх биш дээ. Гэхдээ надад хайртагч нь мэдэх юм хойно та гэж байсан юм байна. Би мөн л духан дээр нь үнэрлэхээс өөрийг хилээгүй. Би ч хайртай л да. Хэлдэггүй л болохоос. За тэгэд бид хоёр гэрлээд 3 жил болж байтал миний ханд гай гэмээр юм таарч нэг л өдөр ухаан алдаад унчихж. Би эмнэлэг рүү жирэл гэдэг ажилтай болсон тэр үед надад яг саяных шиг хүн тагаад байгаа мэдрэмж төрхөн тэр. Чаддгаран эргэж харахаас өөр яах билээ. Гэтэл яах аргагүй нэг авгаа дагаад байна шүү. Тэр үед би дөнгөж 25 тал байсан болохоор 40 нилэн гарсан түүнийг авгаа гэхээс яах вэ? Намайг зогсчих ор зогсно. Явхаар явна. Эхлээд гайхлаа. Дараа нь айлаа. Намайг алдчихаар сандарч байна гэж чигтэй хин. Ийм байдалтай хэд 3 хоног. Хамгийн ойрын хүн болох эхнэртэй хилмээр байвч тэр маань ухаан орохгүй удав. Өөр хүнд хэлэх гэхээр надад хинч итгэв билээ. Тэгээд ч залуу хүнд ичих, нэрлэхэх гээд юм юм байсан байх. Ямар ч байсан хиндэж хэлсэнгүй. Гэхдээ өдөр бүр гинэтхэн хаанаас ч юм гарч ирээд дагаад байгаа түүнтэй уулзмаар санагдаад болтгүй. Тэгээд түүнийг дагахаар шийдлээ. Гэтэл их чавгаа нэг хүн тойрвгүй алга болчиход байхын сонь. Арга амарч гүйцлээ. Түүний хаан байдаг хэн болохыг мэдэж чадсангүй. Нэг удаа эхнэрийн сахиж хончоход ямар нэг юм болвол надад заавал мэдэгдээрээ
гэж сувилагч хүүхэд гэргийн утсыг өгвөл тэр толгой дохиж байна. Тэр үед гар утс гэж байсангүй. Эмнэлгийн үүдээр гараад иртэл өнөө авгаа хүлээсэн янцтай зогсож байханд. Хэдэн өдөр хөөцөлдсөн хүнтэйгээ ингээд нүүр тулчих юм чинээ санаагүй болохоор цочсон гэхэд багт харшахгүй юм болов. Чамтай нүүр тулах өдрийг мөн чихүүлээлээ гэж нөгөө их чавгаа хэлж байна. Танд юу хэрэгтэй? Чи үнэхээр адилхан юм. Хинтэй адилхан гэж хэмээн асуухдаа би ч түүнийг гайхав. Учир нь тэр авгаа миний мэдх хэн нэгнтэй их төстэй харагдлаа. Та ер нь яагаад намайг дагаад байгаа юм? Ингээд та хэн бэ? Чи эхнэрийнхээ төлөө санаа зовлтгүй дээ гэж байх юм. Би бүр гайхаж хоцров. Гүй яхара энэ авгаа миний эхнэрий ер нь манай амьдралыг мэддэг билээ. Мэдлэгэд энэ хүнд ямар хамаа байна гэж бодохоор одоо арч хөдлөх шиг. Миний амьдрал танд тийм ч хамаатай гэж бодохгүй байх шүү гэж нэлээд ширүүхэн хэлчихээд дургүйгийн илэрхийлэх гэхдээ жишүү харлаа. Тэр дуугарсангүй. Гэхдээ миний хажуугаас ширтсээр байгаа нь мэдгдсээр байна. Чиний сэтгэл тогтргүй байгааг ойлгож байна. Чи түнд чин сэтгэлээсээ хайртай юу? Би бас хариулах хэвээр юу? Хариулсан хариулаагүй би харж байна л да. Тэгвэл юуг нь асуусан? Чи түнд мэдгдэх хэрэгтэй. Эмэгтэй хүн сайн сайхан үгэнд дуртай байдаг юм. Энэ миний хэрэгээ. Би чамайг ядарч байгааг ойлгож байна л да. Гэхдээ гэр хүртэл чинь цуг явахыг зөвшөөрөөч гэж татгалзахын аргагүй зөөлөн дулаан өнгөөр хэлв. Би дуугараагүйч татгалзалгүйгээр цааш алхав. Харин их чамгаа намайг бүр сугадаад ав. Хичнээн ивгүй байсан ч гараан татсангүй. Төвний толгой дээрээс харж байхыг бодоход өндөр намаараа манай их нартай айдлах юм. Яагаад ч юм бөөрнөөс халуу төөнх нь цаанаа нэг тааламжтай сайхан санагдана. Төдгөн бид автобусанд өөдөөдөөс харан суцгалаа. Өглөө эрт болохоор автобусанд ил хөлөх. Одоо л би түүний нүд дүүрэн харж болохоор боллоо. Нас тогтсон эмгтэр рүү залуухан хүү ширтээ цухна эвгүй байж болгоч түүнээс харц салгаж шатсангүй. Нүдний харц байгаа төрхн тэр бүхэл уруул дээрх бүдгэн минг гэ. Яагаад ч юм ойр дотнд санагдна. Харц нь ямар дөлгөөхөн гэ. Тэр надаас санаа зов бололтой харцанд нь ичингөөр л ийлрэв. Өдийн насны хүн ингэж залуухан бүсгүй шиг ичдэг байх гэж нэмгэн ягаан уруул нь мушиж ирснээ шоолонгүй энэ эмсгэллээ. Тийм ээ. Би түнд шоолмор хүвийн харагдаж байгаагаа мэдэж байсан ч би юм барьж дийлэхгүй байна. Ер нь би түнд ховс дулсан байх. Харцаан байтугай сэтгэлийн салгаж чадахгүй байна шүү дээ. Би чамайг их нэртэй ийм хайртай байгаад баярлаж байна гэж тэр авгаа хэллээ. Ийм гэдэг чинь юу гэсэн үг юм? Үгүй яхан те. Би мэдэрч байгаагаар хэлж байна гэж тэр үл ойлгохдох үг хэлв. Гэхдээ түүний дуу хоолой ярианы хэлбэр жаахан нас агсан л болохоос сэтгэлд ойрхон сонсогдоод байх юм. Яг тэргээд оноочгож чадахгүй гайхшаан барцсуула. Хайр гэж юу болохыг чи ер нь мэдхүн гэж тэр асуула. Ийм насны огт танихгүй хүн надтай энэ сэдвээр ярилцах гээд байдг нь утгагүй санагдсан тул дотроо эгд үтсэж эхлэв. Тэгээд бүр эхнэр өвдсөн үед шүү. Та хүүтэй бол түүнтэйгээ энэ талаар ярил зүгээр биш үү гэж уцаар лунгуй хэлээд царайг нь харуутаа хэлсэн үгэндээ харамсах шиг болов. Намайг ширтэж байсан түүний инхрийнхэн гимээр харц тэр дороо тийм гунигтай болохыг харахад сайхан байсангүй. Би баг зэрэг бандсандаа хурдхан шиг танкд ханижлтэй л бидтэй байхаар барах уу. Хачин сайхан хантай, гурван хөөрхөн хөөхттэй. Ирх хүний хайрыг жинхэнэ утгаар нь амталж яваах юм. Тэгвэл та манмитийн залуу эргүүлээд байх хүн биш л байна да. Гэтэл их чавгаан харцсан нэг их сэтгэл хананд суунгалснаа. Судсан гөрүүлсэн бор гараараа миний гарыг илв. Тэгээд амьдрал чамд хачин их баярлах бол. Учир нь чи эмэгтэй хүний яаж хайрлахыг мэддэг хүн байна.
хайрын бурхан гэж байдаг бол чи тэр зүгтэл явах байх гэлээ. Энэ яриа надад таалагдахгүй ч гэсэн би бием барьж, та яаж мэдээв? Чи тийм нэг хүнтэй өчиргүй адилхан юм гэж хэллээ. Би түүнийг мөн л ойлгосонгүй. Ерөөсө уулзсан цагаасаа л ойлгоогүй дээ. Автобус зогсоход тэр бууж ганц нэг хүн зөрчилсөн. Би баяртайч гэсэнгүй. Буусан хойноч сонхны цаанаас ширцээр байгааг мэдсэн ч харахгүй хичээн суулаа. Гэхдээ тэр зүгээс халуу төгөнөж байх шиг. Автобус хөдлөж ирч явах үед ард суусан хүн "Хүүе залуу, танай эгч чинь буудлын дээр унчихлаа" гэж надад хандан хэллээ. Цанхаар хартал буудал дээр хүмүүс бөөгнөрч харагдав. Дараагийн буудал зогсонгүйд ирчээрийн гүйсээр очивол тэнд байсан хүмүүс аль хэдийн алга болжээ. Нэг бүсгүй байснаас асуувал мөрөө хавчихаас өөрийг хэлсэнгүй. Одоо харихаас өөр яхав. Гэртээ орж ирвэл утас дуугарч байна. Автал "Эмнэлгээс ярьж байна. Эхнэр чинь цагийн өмнө ухаарлоо. Танд хэлэх гэсэн чинь та утсаа авахгүй юм унтчихаа юу?" гэж совлогч хүүхний дуу гарч байна. Эргээд эмнэлэг рүү чавтлаа. Эхнэр маань ухаан алдсан шигэ гинтгэн ухаан орчин тэр. Хэд хоногоос эмнэлгээс гарлаа. Эмч хэлэхдээ эпилепси гэдэг уналт таталтын далд хэлбэрийн үзэгдэл байдаг. Гэхдээ танаа эхнэрийн шиг ингэж олон хондгүй юм да гэж эргэлзэж гайхсан өнгөөр хэлснээс өөр яг ингэж хэлчихээр онц тодроогүй. Өнөө их чавга дахин харагдсангүй. Үннийг хэлэхэд би түүнийг сэмхэн хайж, худалч хүнд уулзгыг мөрөөсөж байсан ч байж магад. Түүний харцыг, дуу хоолойг дахин нэг сонсгосон гэж тэр. Сэтгэлээс гарахгүй нэг хэсэгтэл намайг зовоосон санагдна. Мэдээж ганцаараа байх үуч шүү дээ. Эхнэртэйгэн байхад өөр бусдыг бодох завсар зай надад байдгүй юм. Миний орчлон гэж ерөөсөө л энэ хүн юм байхаа та. Түүнээс хойш 20 гаруй жил өнгөрчээ. Цаг хугацаа хурдан өнгөрдөг тухай энэ тэндээс уншижл байснаас биш. Ийм хурдан өнгөрдгийг мэдрэхгүй явж. Ястай л он цагийг туулсан хүний мэдрэмж бололтой. Харин өнөөдөр, өнөөдөр дахиад л энэ хүн. Эмгэний хараачлан явсаар ангийн холбооны байшинг тойрохдоо дөрвчийг шиг цочхов гэж ихэд болгоомжлоо. Тэр шуудангийн дэргэдэх модон сандал дээр сууж байна. Зөөлхөн төгсөр хажууд нь эрвэл эмгэн доош харсаар байх юм. Өхийч ирээд царайг нь харвал тэрээр туни муутайхан уйлж байна. "Та яасан бэ? Яагаад уйлаад байгаа юм?" гэхэд тэр дуугарсангүй. "Би андуурагийн бол та олон жилийн өмнө надтай нэг удаа таарсан хүн мөн байх шиг байна. Яагаад автобусын цугад хэсэгхэн цуг явсан та?" гэхэд эмгэн толгой тохиж байна. "Мөн ч юм шүү. Танах энд байдаг юм үгүй ээ. Үгүй тэгээд та энд юу хийж яваа юм? Хамт яваа хүн байгаа юу?" "Үгүй ээ." Цааш нь асуух гэсэн асуучихмаар ярьчихмаар зүйл олдсонгүй. Хийд имэл хоёул чимээгүй суул. Тэгж тэгж эмгэн нэг их урт санаа алдсанаа. "Би ганцаараа болоод уудаж байна. 20 жил" гэлээ. Би сайн ойлгоогүйч дуугүй байж болсонгүй. "Ээ, намайг уучлаарай, би мэдсэнгүй. Хүүхдүүд чинь байлгүй яах вэ? Тэд маань сайн сайхан яваа" гэснэ хуруу гаран хэсэг оролдов. Энэ үйлдэл нь мөн л харсан юм шиг. Ер нь тэртээ 20 жилийн өмнө тарахтаж ойрхон санагддаг байсан тэрл янзаараа байх нь сонь. "Бидэнд боломж таарах чинь билүү" гэж бодсон доол би "энд яв" гэж эмгэн бас л ойлгомжгүй ярив. "Юм боломж?" гэж асууж байхдаа би "энэ эмгэн арай тэр жилийн хэшиг галзуу гэмээр санаагаа бодсоор явдгийн биш үү" гэж бодож байлаа. Гэтэл "энэ бүгдийг засах" гэд эмгэн зүрх шивсэн гонигтай харцаар намайг ширтэв.
яагаад ч юм өр өмрөөд явчихлаа. Таны юу яриад байгааг би ойлгохгүй байна гэхэд чи намайг яаж олов гэж тэс өмнөө юм асуув. Хүн араас дагаад байх шиг мэдрэмж төрөөд үгүй тэр жилч гэсэн бас ингэсэн л дээ. Тэгсэн та миний араас явж байсан. Таныг автобусны буудал дээр унахыг харсан. Дараагийн буудлаас гүйгээд ирэхэд та алга болчихсон байсан гэж зай өгөлгүй хэл. Тэр яах вэ? Одоо би чамд нэг юм аминчлан хэлий. Чи битгий яваарай. Ялангуяа машина гэж хэлээд эмгэн нэг их гуйсан харцаар харлаа. Түүний энэ харц хаа нэгтээ магадгүй би сэтгэлдээ хардаг байж болох эсвэл намайг онцгийн турш ширдсэн болов уу гэмээр тийм харцаж. Би гайхсан гэхээсээ илүү мэлэрч орхив. Гэнэт миний гар утас бид хоёрыг зочдол чанга дуугарв. Утсанд манай даргын нэр харагдана. Хин бэ? Гэж эмгэн айсан өнгөөр асуув. Манай даргаа гэж хэлчихээд эмгэнээс жаахан холдлоо. Үгүй та чи яач ва болоогүй байгаа юм биш үстэ гэж нэлээд шавтуухан асууж байна. Даргын ярианд дундуур цэник дуусаж байгааг анхааруулан дүүд дүүд дуугар. Бас л цэнгэлхээ мартсан бололтой. Үгүй эгүй би очиж явна. Одоохон. Хурдлаарай гэд утас тасарлаа. Цаавц эмгэн бит хоёр юу ярьж байлаа гэсэн бодол эргэлзсээр эмгний дэргэд ирэв. Чи тэр үед таньхгүй. Одоо бол бүр танихгүй гэж эмгэн тэнгэрийн хаяг гөлрөн нэг тийм хөшинг өнгөөр хэлв. Би юу гэж хариулахаа мэдэхгүй дэмэл. Таны юу яриад байгааг би ердөө ойлгохгүй байна. Хэрв танд ямар нэгэн тус хэрэгтэй бол надад хэлээч. Эсвэл манай дарга дуудаад би яарахгүй бол горьг байна гэтэл. Чи автобусаар эсвэл онгоцоор яваарай. Битгий гэхдэн тисгэлгүй яриаг нь тасалж. Инг та хийм бэ? Би таныг таних ёстой юу? Хамаатан уу? Бид хоёр ямар холбоотой юм? Гэд бас л зай өгөлгүй асуулаа. Чи бид хоёр холбоотой? Бас холбоогүй. Гэхдээ энэ одоо хамаагүй. За за. Танд миний тус хэрэггүй юм шиг байна. Ажлаас дуудаад байгаа учраа явлаа гэж хэлчихээд эмгэнийг өрхөн цааш хүчээр хід алхлаа. Сэтгэлд нэг юм ёг хийчихээд цаанаасаа нэг зовёртой. Энэ эмгэн чухам хэм бэ? Ямар тус хэрэгтэй болоод намайг ээрчхив? Яагаад энд яваа юм бол? Яагаад ийм дотн дулаахан санагдна вэ? Гэсэн элдвийн асуултаар өөрийгөө булсаар нилээд холдоод эргэж хартал эмгэн хаашаа ч юм явчихж гайхмаар бүр гайхаж багтмаар эргэж хургасаар эргүүцэн царай тийм ажил дээрэн эртэл дарга. Гү таа чин утсаа авахгүй яачих вэ? Энэ хүн хоёрын хооронд мянган жил болчих юм. Сая нэг сони юм болоод. За тэр таны сони яах вэ? Охин чи яригээд түрүүнөөс оч залхсан яралтай юм шиг байна. Ядаж байхад утас чин цэнэггүйгээд байх юм. Маа гээд утсаа сарвалаа. Утсыг нь аван хурдхан шиг залхтал. Аав яана ээж ээж нь яагав? Ээж эмлэхт байгаа ухаангүй. Уг нь өнөө өглөө хэсэхгүй ухаан орсноо эргээд ухаан алдчихлаа. Яач хэн тэр вэ? Мэдхгүй автобуснаас буугаад л унчихсан гэсэн. Тантай ч гинүү та залуухан байсан ч гинүү мэдхгүй баах юм яриад байсан. Та хурдхан ирж чадахгүй би айхад байна. Аав нь одоохон миний охин та юм бэ? Ээж нь залуудаа бас нэг ингэсэн юм гайгүй байх. Ээжийнхэн дэрэгдээс битгий холдоорой. Аав нь одоо гарлаа гэж санд чин хашгараад утсаа таслав. Миний яриг сонсож байсан дарга маань яасан бэ цэдэв аха? Манай хүн унчихж гин ухаангүй эмнэлэгт шоконд гэсэн хэдэн үгийг хинч ойлгохгүйгээр хэллээ. Миний байгаа байдал хэнийг ч сандрахаар байсан биз. Яах вэ? Ямар вэ цэдэв аха? Би хурдхан хотоорой. Чи машин өгч. Миний машин эвдэрчихсэн. Та жолооч аваад явах уу? Энд хүн хүч муу байхад бас нёгийг нь авч яваад явах вэ? Би өөрөө гээд түлхүүрийг нь аваад гарлаа. Нэг мэдсэн чинь аймагаас гарсан замаар давхиж байв. Яачмдаа хань минь
Аваа хідэнчил завиргүй байсансан. Юу болчихов та? Гэж бодох гэхээсээ гаслан гинж явлаа. Яарч байгаа учир гэнэтгэн зам товчлохоор шийдэж шорон зам руу орлоо. Хүчтэй хурдтай джип гэдэг ийм замд үнэхээр урамтай. Тэсэмч гэлээ надад бол удаан л байлаа. Чи минь тэсэрэ хань нь одоохон ерд 6 цагийн дараа давхиад очино. Намагаа очихор чи минь ухаан орно. Чамдаа хичнээн хайртайгаа отоо хэлнэ. Залуудаа хилээгүй үг бүхнэ. Өдийн насандаа уйрын догтлон байж хэлнэ. Хань минь би чамдаа хайртай. Насан залуудаа учирсан чамтайгаа насны хяруу унтлаа ханилахдаа сэтгэлдээ холын хүний мөр гаргаагүй шүү гэдгийг хэлнэ. Нөгөө хчийн тухайч, энэ эмгний тухайч чамд ярина. Харин тэдэнд илгэмсэд байсан сэтгэлийнхэн тухай ярих уу болох уу? Нуугаад байгаа ч юм биш л дээ. Чамаагаа гомдоочихгүй л гэж тэр. Би бодолдон орогдох хэдий ч замын энхэл донхол эргэлт тойрог гарган давхсаар байлаа. Гэтэл гэнэтхэн тэр эмгний уруул дээрх минь санаанд бүү. Яагаад миний хани мэнгтэй тийм төстэй байв? Ингэхэд энэ эмгэн тэртээх 10 жилүүдийн өмнөх ихч хоёр чухам хэн бэ гэж бодогдох зур түүний. Чи тэр үед таньяахгүй. Одоо бол өрч таньяахгүй. 20 жилийн өмнө би ганцаараа болсон гэсэн үгс чихэнд хангинах шиг болоход би машинтаага агаард хөвж байгаагаа мэд. Би өнөх ухаад өрхсөн карьерийн нөхөн дээгүүр арайж байгаагаа чи. Газраас тасарна гэдэг ямар сонин мэдрэмж вэ? Хань минь, чамтаа би хайртай. Би заавал хэл. Заавал. Зохиолыг бичсэн Түмэн Баярын Бум Эрдэнэ. Зохиолыг уншсан Ойлвийн Бадсуу.